сайхан хүснээ нэмэлт бүтээгдэхүүний үйлдвэрлэл борлуулалтаараа Япон улсдаа тэргүүлэгч DHC брэндийн Монгол дахь албан ёсны нээлт өнөөдөр болсон байна. DHC брэндийн дэлхийн зах зээлд хэдийн танил болсон брэнд бөгөөд Япон чанар хямдууныг гол зорилгоо болгодог. Тус брэндийн Монгол дахь онцгой эрхт дистрибьютерээр Next Generation Health компани ажиллаж байна. Ер нь бас манай 2004 оноос онд бол үүсгэн байгуулагдаад тасралтгүй эрүүл мэндийн салбарт 18 жил үйл ажиллагаа явуулж байгаа. Одоо энэ удаад бол бид нэг 50 жилийн түүхтэй DHC корпорацийн эрүүл мэндийн болон гай сайхны бүтээгдэхүүн оруулж ирж арт иргэдэд хүргэж байгаа тал баяртай байна. За нэгдүгээрт Монгол төрийн бодлого бол одоо бизнес эрхлэгчтэй хамгийн түрүүнд дэмждэг байх хэвээр татвар төлөгчтэй баялаг бүтээгчтэй дэмжих одоо бодлого байдаг. Тийм учраас би бас энэ үйл ажиллагааг дэмжиж ирлээ. За монголчуудын дунд бол одоо Япон бүтээгдэхүүн, Япон хүний хийсэн бүтээсэн зүйл нь Япон брэнд бол угаасаа чанартай, найдвартай, баталгаатай гэсэн тийм ойлголт байдаг. Тийм учраас одоо аль болохоор ийм бүтээгдэхүүнүүд Монгол улсын зах зээлд шинээр орж ирж байгаад бол бид бас баярлж байгаа. Next Generation Health компани Япон улстай борлуулалтаараа тэргүүлдэг 100% байгалийн гаралтай гол сайхны бүтээгдэхүүнүүдээ сонгон Монголд оруулж ирчээ. Мөн тус брэндийн 20 гаруй нэр төрлийн хүнсний нэмэлт бүтээгдэхүүнийг хэрэглэгчдэд хүргэж байгаа юм. Оюутан том мого хэрэгжүүлсэн гэхээр одоо хэн болгоо хэрэгэлдэг байсан баг. Э одоо хүртэл ялангуяа одоо нөгөө хүнсний нэмэлт бүтээгдэхүүний хувьд бол Японд бол нэг нэгтгэж явж байгаа тийм. За Японы алдарт DHC корпорацийн хямд үнэтэй чанартай гэдгээр маш алдартай. Хүнсний нэмэлт бүтээгдэхүүн гол сайхны бүтээгдэхүүнийг Монголд аль бисаар оруулж чаад маш их баяртай. Тэгээд Японы энэ алдартай DHC корпорацийн одоо Монгол дахь аль бисны нүүр цараагаар сонгогдсондаа хамтарч ажиллаж байгаадаа маш их баяртай байна. DHC брэндийн бүтээгдэхүүнүүдийг цахилдаг Эмин сан болон Улаанбаатар хотын томоохон эм ханган нийлүүлэх байгууллага сүлжээ дэлгүүр Эмин сангуудаас худалдаа авах боломжтой юм аа.